Та мэдэх үү? Дэлхийн хамгийн алдартай пиццаны брендийн нэг болох Pizza Hut ердөө 600 долларын зээлээр эхэлсэн гэдгийг. 1958 онд Америкийн Нэгдсэн Улсын Канзас мужид ах дүү хоёр Дэн ба Франк Карни нар гэрийнхнээсээ зээл авч анхны жижигхэн пиццаны газраа нээжээ. Тэд Pizza Hut гэдэг нэрийг сонгосон нь энгийн шалтгаантай. Дэлгүүрийн хаалганы дээрх самбарт есөн үсэг л багтдаг байсан юм. Удалгүй улаан дээвэртэй загвар нь брендийн таних тэмдэг болж Pizza Hut Америк даяар, дараа нь дэлхий даяар тархжээ. Сонирхолтой баримт гэвэл 2001 онд Pizza Hut сансарт пицца хүргэсэн анхны компани болсон. Тэд International Space Station-д зориулж тусгай пицца илгээж анхны сансрын пицца гэх түүхэндээ дамжлалыг тогтоосон байдаг. 1995 онд тэд дэлхийд анх удаа сахандаа сэртэй пицца буюу Stuffed Crust pizza гаргаж хэрэглэгчдийг гайхашруулж чадсан. Мөн Pizza Hut нь онлайн захиалгын системийг туршсан анхны ресторануудын нэг байжээ. 1994 онд интернетээр пицца захиалж болдог болсон гэнэ. Өнөөдөр Pizza Hut 100 гаруй улсад салбартай бөгөөд жил бүр сая сая пиццагаар дэлхийн хүмүүсийг нэгтгсээр байна. Тэдний уриа бол амт түүх, инээмсэглэл бүгд нэг дор. Pizza Hut.